Юу камер? Би зурагтаар гармааргүй надад та бодит. Яг уу гасчт юм эсвэл яах юм? Шинээр явчих. Таны засарна гэсэн энэ сайхан сэтгэл чинь бидний сэтгэлийг бас хөдөлгөж байна. Би ч хасахгүй чи зүгээр л хэрэгээ өөрөө хүлээч. Тэгээд би гэрлүүгээ чи тарлуугаа тэхүү. Ош та нар тэр алгаага очиж аа да. Одоо яг гэдэг бүгдийнхээ амьдралаа хэрэг хийх гэдэг юм. Явцгаа.